Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Нэр нь хэн билээ? Бат-Оргил. Бат-Оргил орж ирсэн байна. Дараагийн хүүхэд. Мөнхшүр. Мөнхшүр орж иржээ. Дараагийн хүүхэд. Ган ус. Гантөгс. Дараагийн хүүхэд. Бэлэг сайхан. Бэлэг сайхан. Дараагийн хүүхэд. Ад заяа. Аз заяа. Дараагийн хүүхэд. Эрхэн бэлэг. Эрхэн бэлэг. 103 дугаар сургуулийн багшийн нэр хэн билээ? Мөнх туяа. Мөнх туяа багштай 2 В ангийн ангиараа ингэж цуврал орж ирж байна, тий. Тэгээ манай энэ хүүхдүүд их цооглог, идэвхтэй, авьяастай, одоо хэдүүлээ зурах авьяасаа одоо энэ дээр харуулна. За, ингээ багшийгаа дагаад пломастеруудаа сугалаад зургаа эхэлье. За, одоо энэ нугалсан байдлыг хар даа. Бид нар 100 дугуй, тэгш өнцөгт, гурвалжин, дугуй дүрсээ ашиглаад ийм хөгжилтэй зургийг зурж үзүүлж байгаа юм. За, одоо ингэж нугалаад энэ нугалсан нугалаасаа цааш нь яагаад энийг хэдүүлээ яг уу түр ингээд дарчихъя. За, одоо ингээд 100 дугуй дүрсээ ашиглаад энд нэг хөгжилтэй амьтныг яг зурж үзүүлье. Ийм 100 дугуй дүрс болж байгаа. За, энэ 100 дугуй дүрс дээрээ ийм хөөрхөн дугуй чих ингээ гаргаж байгаа. Чих нь том байх тусмаа их хөөрхөн болно шүү. За, яг энэ дүрслэл дээр 100 дугуй дүрслэлээр маш олон зураг бүтдэг шүү. Одоо энэ бол яг хулганыг хэдүүлээ хөөрхөн зурж үзүүлье гэж бодож байна. Би энэ болохоор ерөөсөө нэг ийм л юм хийж. Бас дугуй дүрсийг холбож байна. За, гар нь ингээд доошоо нэг гар нь ингээд байж байгаа, тийм ээ. Тэгээ хөл нь ингээд дүрсээ ингээ ойлгочихлоор чи яг уу зураг их амархан зурагддаг. Одоо эндээсээ давхарлаад хөлөө нэлээн ийм том хийгээд толгой нь том байх тусмаа зураг их хөөрхөн болно. За, гарыг хийчихье. За, хулганы маань ерөнхий нөгөө төрх нь гараад ирлээ. Хулган чи яадаг билээ? Хамгийн онцлог юм нь энэ сүүл байдаг, тийм ээ. Ингэж мөшгөж болж ингээд гараад ирнэ. За, энэ нэг нугалсан байгаа биз? Энэ нугалсан дээрээ яг энэ дээр ингээд нэг ийм зураас татчих. Тод зураас. Зөвхөн нугалсан дээр байгаа шүү, тийм ээ. Энүүгээр нэг ингээд дугуйлчих. Нэг нуман зураас ингээ хэвчих нэ шүү дээ. Энэ юу нь гарч ирж байна? Хамар нь, хушуу нь гараад ирлээ шүү дээ, тийм ээ. За, энийгээд дээшээ харсан нуман зураас инээж байгаа дүрслэлийг гаргаад ирлээ. Өө, энэ хүүхэд чинь бас юм хэлчихье. Нэг үрээ хэлнэ. Энэ хайрцагны дундаас нэг юм хэлнэ. Оо. Манай үрээ чинь ямар үрээ байдаг билээ? Би чадна гэсэн үрээтэй, тийм ээ. Энийг ингэж бичнэ. За, тэгээ бүр үйл явдалд оруулъя гэвэл энэ дээр нь харандаа бариулж болно шүү дээ. Оо, ийм яг уу зураач хулгана байх нь шүү дээ. Хөлнийх нь үзүүр дээр нэг ийм жижигхэн зураас хийчихнэ. Энэ дээр бас нэг дугуйлчиж болно. За, ингээд инээж байгаа нүдээ аньдсан. Юу вэ? Хулгана. Оо, хулгана. За одоо хэдүүлээ тэнийлэх юм. Өө, ингэхлээр энд нэг зай гараад ирж байгаа биз? Одоо энэ зөвхөн гадна талын хүрээг нь яг уу энэ хоёроо ингэж хооронд нь холбох нь. Энэ дээр нэг жоохон хацрыг ингэж бөмбөйд гэж өгвөл их хөөрхөн байна. За одоо нөгөө нүдээ аньдсан байсан юу ч юм биш үү? Их сэргэлэн болж хувирсан. Сэргэлэн болохдоо яасан гэхлээр өө нүд нь ийм том. Өө, хоёр зэрэгцээ 100 дугуй хийх юм шүү дээ. Эхлээд энэ дүр чинь биш үү? Би яаж зурна даа, чадах уу үгүй болов уу гэж бодож исэн биш үү? Тэгсэн чи яасан? Өө, би чадна гэсэн одоо ингэж. Энэ нуман зураас тал дугуй чинь яг уу нүд нь болж гарч ирж шүү дээ. Голдоо цагааныг үлдээгээд нэг будчих. За хэдүүлээ энэ нүднийх нь зог хэсгийг жаахан ингэж тодруулж хараараа тодруулж өгөөд энэ хар нүдээ будчихлаар яг нөгөө алаг хар нүд чинь гараад ирж шít. Энийг ингэ будчих. Энэ дотор нь бас нэг зураас өгч. Өө, ингэхлээр сайхан сүрлэг нүдтэй хулгана гарч ирж шít. За одоо энийг FK хэдүүлээ үзүүлье да, энэ зургаа тийм ээ. Харахлаар ямар болох вэ? Энийг арагш нь ингэж нугалж ингэж хуниар. Ийм хулгана байж гэнэ. Тийм ээ. Тэгсэн чинь би чадна гэсэн чи ийм болсон биш тийм ээ. Би чадна. Ном уншаарай, номын нөхөр болоорой гэдэг ингээд. За ингээд энийг үргэлжлүүлээд ингэж дэлгэж тавьж байгаа зурсан зургаа. Будаад эргүүд ээх гэхлээр яг хоёр дүр гарч ирж шин. За хулганыг бол одоо өөрсдөө өнгөө сонгоно тийм ээ. А будахдаа хар хүрээ контур энэ зурсан зургааныхаа зураасанд хүрлгүүгээр та нар нэг буддаг ном буддаг шүү дээ. Тэр шиг цэвэрхэн бийрэн талаар нь ингээ будчихаар. Наадах чинь нөгөө акриликэн будаг байхгүй юу? Их гоё тод гарна. Саарл өнгөөр будаж болно, шар өнгө байж болно тийм ээ. Хөх өнгийг авч болно тийм үү? Тэрийг бол та нар чөлөөт. За ягаан магаан одоо юу гэдэг тийм? Өөрсдөө бол өнгөө сонгож шүү дээ. За багш нь бол нэг ийм өнгө авлаа. За энэ дээр бас нэг юм хэрэгтэй юм байна. Хөмсөг хийвэл их сэргэлэн болж байна. Өө, ийм нэг хөмсөг. Хамраас нь эхэлье. Амыг будчихъя. За ингэхлээр гол юм тодроод ирж байна тийм ээ. За энэ чинь саарл байна гэж бодоход нүдийг ийм өнгөөр хийе. Будахдаа энэ хар юугаа дагуулад ингэж одоо нөгөө зураасандаа хүргэлгүй ингэж будчихаад голынх нь ингээд будчихад яг нүд нь гараад ирнэ. Нүд нь тодорч байгаа биз? Одоо нөгөө талынх нь нүдийг будчих. За нүд сайхан бол одоо бусдын юм бол ингээд сайхан тодроо гараад ирдэг. Чихэн доторхын энэ өнгөөр хийч. Сүүлийн яг уу бас энэ өнгөөр ингээ хийч. За голынх нь өнгийг бол яг уу та нар өөрсдөө зохионо гэж бид нар ярьсан тийм ээ. За энэ харандаа барьц. Зураач хулгана байх нь шүү дээ. За, багш нь бол ийм өнгө авлаа. За, ингээ хэдүүлээ яг уу. Мудангаа авьяасаа үзүүлнэ. Танай ангийн түрүүний хүүхдүүд бүжиглэсэн, тийм ээ. Та нар одоо юу билээ? Дуу шүлэг тус тусдаа авьяасаа үзүүлнэ шүү дээ. За, ингээд чихэн гараад ирж байгаа. Манай Батөргөл дуутай ирсэн үү, шүлэгтэй ирсэн үү? Дуутай ирсэн үү, шүлэгтэй ирсэн үү? Шүлэг дуутай. Шүлэгтэй. А? Шүлэгтэй. За, чангахан уншчаа. Дэлхийг би өөр юм үүргэвчид шинэхэн цүнхэнд минь үзэг харандаа ном дэвтэр үндэслэл бүгд бүрэн би үзэж сонирхох бүх юм би газар дэлхий хүн амьтантайгаан гадаа далай хүчит давалгаатайгаан улс гүрэн хот тосгонтойгоо уудам нутаг мал сүрэгтэйгээ сурах бичгийн минь хуудсанд байдаг юм сурагчийн цүнхэнд минь багтаж явдаг юм. Эрдэм ном цүнхэнд минь байна. Дэлхийг би үүрч явна. Дэнхийдэл даагаад алхаж явна. Сайхан шүлэг байна, Батөргөлөө. Чиний цүнхэнд чинь дэлхий багтдаг. Энэ их гоё уран сайхан шүлэг уншсан Батөргөлдөө баярлалаа. Дараагийн Мөнхшүр юу тэрсэн? Шүлэгтэй. Шүлэгтэй юм. Би хэдий бяцхан боловч бичиг үсэг мэднэ. Оюун билэг хоёроор ухаан эдмийг судлана. Үнэн зоригоо зориглоо үргэлжээ авьяасаа нэгдүгүүлж. Сурагчийн үүргийг хүлээгээд сургуулийн цахилгааг журамшина. За, Мөнхшүр сайхан шүлэг уншлаа. Баярлалаа. Гантөгс дуутай юм шүлэгтэй. А? Онцог. Аа, за тай. Нүдгүй мөртөө уйлдаг. А? Нүдгүй мөртөө. А, нүдгүй мөтрөө уйлдаг. Өшөө. За, тэгээ болсон юм уу? А, нүдгүй мөтрөө уйлдаг гэдэг ба, тийм ээ. За, бодон бодон бодол төрлөө. Санаа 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 төрнөө. Бодоорой. Бууж өгөх гээд биш үү яана. Одоо нүдгүй мөтрөө уйлдаг байгаа юм уу? Үүл биш үү? Өшөө оньсгоо байна уу? Байхгүй. За баярлалаа. Бэлэг сайхан юу тэр? Шүлэгтэй. Аа, шүлгээ сайхан уншиж. Баялагчин баяраа баяраа урьдаа ажил хийхдээ байшин бариад амралт багатай өглөө босоод үрж гарна, өндөр намар нь барьж эхэлнэ. Барьж зарах урамтай ажил, хүүхдийн цэцэрлэг, хүүхэлдэйн театр, хүн эмнэлэг, хүнсний дэлгүүр. Баяраа үүнийг барьсан юм. Багахан энэ хотыг байгуулсан юм. За, сайхан шүлэг байна. Энэ чинь нөгөө Д Содномдоржийн зохиол Түм мөн хүүхдүүд гэж одоо их ховордсон номон дээр байсан байхгүй юу? Багадаа би цээжилж байсан юм. Баяраа өнөөдөр ажил ихтэй байшин бариад зав муутай гэдэг л төв дэлгүүр юу юу ч билээ. Үгүй, энэ сайхан шүлгийг ховордсон шүлгийг Бэлэгсайхан олоод сайхан цээжилсэн биш. Бэлэгсайхандаа баярлалаа. Аз заяа юу тэрсэн? Оньсог шүлэгтэй. За. Эхлээд оньсгоо. Танаа. Амаах амтай залих холоогүй тэр юу вэ? Юу гэнэ? Амаах амтай залих хоолойгүй тэр юу вэ? Ангайх амтай ирнэ. Залих холоогүй. Залих хоолой байхгүй. Ам нь бол ингээ ангайгаад байгаа юм, тийм ээ? Гэхдээ залих хоолой байхгүй байгаа байхгүй юу? Баг. Яана. За, ер нь нэг болоо ивчлээ шүү. Амаа ангайсан хэрнээ залхих амтай хэрнээ хоолой байхгүй гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр чинь хувь байж болох уу? За, энэ бууж өглөө шүү хөөе. Надад туслах хүүхэд байна уу? А? За, Батөргөл хоёулаа ил бичье. Хайч. Зөв байлаа. Зөв байна. Ямар гоё оньсог вэ. За, энийг багш нь цээжилж явна. Би бол буугаад өгсөн шүү. Батөргөл чам надад тусалсан. За, баярлалаа. За, одоо шүлгээ. Би хэдийн бяцхан боловч бичиг үсэг мэднэ. Оюун билэг хоёроор ухаан эдмийг судлана. Үнэн зоригоо зориглон үргэлжийн аяга нэгжүүлж сурагчийн үүргийг хүлээгээд сургуулийн. Бичгийг журамлана. Оо, сайхан саначлаа шүү дээ. За, Заяада баярлалаа. Эрхэмбилэг юутай ирсэн? Шүлэг үү, дуу юу? Дуу тэгээ шүлэг. Аа, за. Түрүүний Бат-Оргил уншсан Дэлхий би өөр ч явна гээд. Оо, гоё шүү дээ. Дахиад унш. Тэгээд одоо болохоор Тэргэл сар гэдэг дуу. Аа, за. Тэнгис далай гатлаа, тэргэл саран гартлаа, гарын минь чангатгаас тэргэл саран авхай тэнэглэхийн аргагүй тэтэмдсэн үгсийн тэргэний минь хатгаа тэмэн гоцгсон өөр хүнээр орлуулахын аргагүй хөөрхөн минь ээ түрч мартахгүй маргааш болсон бол яах вэ, би мандахгүй бол яах вэ, маргаашийн нар минь мандахгүй бол. За, ингээ бүтээл төрх агшин. Манай хүүхдүүд маш гоё зурсан. Ойлгож. За, ингээ Бат-Оргилоос эхлээд зургаа үзүүлье, тийм ээ. Эй, тэр. Эхлээд нэг хулгана энийг зогсож ирсэн. Би чадна гэсэн чи яасан. Ийм бүтгэр нүдтэй хөөрхөн хулгана гараад ирсэн, тийм ээ. Оо, ёстой гоё зурсан. Энэ толгойг нь том, бие жижиг ингэж зурахаар хулгана их хөөрхөн эгдүүтэй тийм хөөрхөн дүр гаргаж шээ. Та нар энийг үйл явдалд оруулаад цаашаа ингээ өрнүүлж зураарай. За, Мөнхсүрийн нэг ийм хулгана байжээ. Тэгсэн чи би чадна гэсэн чи нүд нь бүлтийгээд ингээ гараад ирсэн. Ийм хөдөлгөөнтэй хөгжилтэй хөөрхөн зураг зурсан Мөнхшүрдээ улам их амжилт хүсье. Гоё зураг байна. За, дахиад нэг харуул да. Авьяаслаг угаа их хүчсэн байж. За, манай авьяаслаг зураач Мөнхшүрийнхээ зургийг үзье. За, нэг ийм хүүхэд байсан. Хоп гэсэн чи яасан. <laughs> Хөөрхөн хулгана гараад ирсэн, тийм ээ. Ийм дүрийг ингэж харуулж байгаа нэг кадрчилсан ийм хөөрхөн комик зураг дүр бүтээсэн Мөнхшүрдээ улам их амжилт хүсье. За, дараагийн авьяаслаг зураач баярлалаа. Дараагийн авьяаслаг зураач Гантөгс. Хой. Ерөөс Гантөгсийг хэлэнгүүт нүд нь бүтэс гээд гараад ирлээ шүү дээ. Би чадна гэж хашгирч байна, тийм ээ. Сайхан зураг зурсан Гантөгсдөө улам их амжилт хүсье. За, гоё доо. Жигдхэн сайхан зураг зурж шүү. За, бусдууд нь ингээд барай байж байгаарай. За, дараагийн авьяаслаг зураач Бэлэг сайхныхаа зургийг үзье. За, манай сайхан монгол хүү зураг аваад за энэ нү бас бүтэц дээр ийм хөөрхөн дүртэй арай дуусаагүй байгаа. Зурагдаад дуусаад ирэхлээр бүр гоё болно. Тэгэл үүл нар цаана ингээ гүйцээгээд гоё өрнүүлж гоё бүтээл болгоорой за юу. Сайхан зураг зурсан Бэлэг сайхандаа улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Аз Заяа. Энэ хулгана байжээ. Тэгсэн чи хоп гэсэн чи яасан. Би чадна гэд ингээд нүдэн сэргээд ирсэн те. Зураач ийм хулгана байгаамаа. Сайхан зураг зурсан Аз Заяадаа улам их амжилт хүсье. Эрхэмбилэг авьяаслаг зураач Эрхэмбилэгийнхээ зургийг үзье. Өө нэг ийм хулгана байсан. Жаахан дээшээ өрчихлөө. Өөр өөрийнхөө өнгөө тодорхойлдог. Тэр нүдэн цухуйж байсан байхгүй юу? Тэгсэн чинь хоп гэсэн чи өө би чаднаа гэд ийм сэргэлэн хулгана болчихсон. Юм сураад ирэхлээр ийм сэргэлэн болдог байх нь шүү дээ. Юм чаддаг хүүхдээс нүд нь гэрэлтэж идэв. А даалгавраа хийхгүй юм уу те юм анхаардаггүй хүүхэд юм яг нүдэнд нь юм гунигтай байдаг байхгүй юу? Энэ хулгана маань өөрөө их сэргэлэн цовоо харагдаж шít. За, Эрхэмбилэгтээ баярлалаа. Ингээд авьяаслаг зураач хүүхдүүдтэй идэвхтэй оролцсон ийм сайхан хүүхдүүдтэй багш нь яг бэлгээ гардуулнаа. Бэлгэд нь энэ жинчин гэдэг ийм математик сэтгэлгээний тоглоом дөрвөн хүн тоглох нь шүү дээ. Шоу хүүгээ хаяад ийм тоглоом. Тэгээд энэ гардас ханандаа өлгөчхөөд аав ээжтэйгээ тоглоорой за юу. Оноо очкоо аваа. Тэгээ тэрнгээ бас тоо бодно шүү дээ, тийм ээ. За, амжилт хүсье.. Тоглоом аваарай. Тоглоом тоглоомтой бид болж байна, тийм ээ. Баярлаа. За. Жинчин тоглоом аваарай. Баярлаа. За, амжилт хүсье. Гантөгстөө. Жинчин тоглоом аваарай. Мөнх шүрдээ амжилт хүсье. Жинчин тоглоом аваарай. За, амжилт хүсье. Бат хоёр гэрдээ. Баярлалаа. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баяртай..